надтай хамтарч ажиллахыг нэг хүн ирээдч. Гис нэг гоё утсан мсчих. А яна над бом бом чин гарагдад шиг ана энэ. Чи гараа өргөлдөө чи. Охооч. Аа мэт үтэж шүү. За лилогийн үеэл хэсгэр гайс. За эндээс хэрэглүүд авнаа. Shotgun байжиг. За нэг armor юу ч гэсэн зүвчи. За юу? Би сая юма хураалгасан юм аа. Тэрийгэ буцааж авах гээд. Оо тэрийг цагдаагийн дарагтай л ярилцсан да. Дарага. Тэ? Тийм. Дарга нэ. Одоо цагдаагийн дарга маань яваадчихсан юм. Юу хураалгасан юм бол айлд ойлоо нэг ийш орох юм аа. Тэгээ. Дөнгөцөө хамт тулгаж ирсэн эмгтээ тэгээ зүр орж ирж идэг үстэ. За энэ артлын цагаан овцтой залуу гадаа байж байгаарэ. Нас. За энэ надад зогсчих. Нүүдэнд төр хүлээж явах. Юу хурааж авсна та нарыг мэдчихэж байгаа юу? Ойл орж байгаа даа харчихна сах. Өөрө хин гэдэг цагтай байлаа. Ойл өмнө уул цаг юм шиг. Оо, ватер хүү гэдэг баа. Оо намаг. Аа. Ой ноттой хэвлэл мэдүүлэх албарыг ер нь хариуцч ажилддаг. Аанч. Живэлэри дээрэм рүү явцгаа. Живэл, живэл. Оо. Йой, за машина нэг хүн шиг газар байршуулъя. Тэр үнийг 100,000 долллараар өгмөр. Нэг барьцаа нүг. Яас яасан гэдэг юм бэ? Энэ юу болоод байна? Энэ цагдаа гүрэн дээр байна. Тэр төсвийг манай дараг гаргадаг болохоор би одоо шууд хэлж мэдэхгүй байна. За энд юу болж байна? Яасан ийсэн гинэ? Дараа гараа буулгараа. Манайх 3-3 барьцааны үнэтэй шүү. Курва. Пэ бацр байна. Одоо би амиа өхөө нэгнийх нь орно. За, яхаар болов? Ямар юу тавив? Болцол тавив? Аа, бана бано. Бен бен сонсч, намайг сонсч байна. Яриага хийцсэн байна. За, ямар яриа байна? Ямар яриа хийсэн бэ? За, яриа хийсэн хэлээрэ. Спайк тавихгүй. Тэгээд энэ дэлгүүрээс гараад нэг баллаа эртэл спайк тавьсан биз. Энэ спайк гэсэн нь яах юм бэ? За, ер нь бол найз чинь их олон өнцгөр иргэн зав. Хэдүүлээ тэрийг нь тооцоолж бас их хоёр давтлах хэрэгтэй болов уу гэж томглож байна. Аа. Газар аяггүй билдэл. Манай хэвлэл мэдээлэл аль би дарга уу? А тэглгүй яах вэ? А тэглгүй яах вэ? Мама. Энэ биш. А за за. Явцсан уу? Энэ явцсан мөн үү? Явц, явц, явц. Саяхан явц, саяхан явц. Яа, цэрцсэн машин бэ? Дугуй мугуй нь хагарцсан л юм байна л да. Энэ машинаар угаасаа хөөхгүй мэнэ. Энэ хараа зүгээр нэг зүгээр эргэсэн чинь. Эсвэл дугуй нь хагарцсан юм уу? Дайч хэсэн цагдаагийн газар орой. За сайн байна уу, амрыг ирээ. Ямар бүтэн цаг байна вэ? Юм асах гэдэг нэ шаха. За. Яаж тань шиг зурагтаар гарахтай гоё гардаг болох байхаа? Оо, ер нь их амархан да. Тэгэд ер нь тэгэд бас дандаа зурагтаар гарч яхаа. Оо, тэгэд ер нь ямар сургууль сурсан, яасан бизнес хамаарат л байдг юм дөө. Тэгт гол нь мэдлэг шүү дээ. За. А энэ цагдаагийн газрын хажууд бас тамхи татмар. За яхаа яхаа. Одоо хоолхон зогсож байна. Түгүр тамхи штэ. Та татдаг юм биш үү? Тэгээ гаудлаараа та. Оо за тийм дээ. Тэгээ тэгээ тэгээ. Тамхи бол тамхи л. Тэрийг цагдаагийн газрын ард тамхилж байгаа чи харсан шүү ганцаараа. За бэлээрэ тэмтэтгэв ш. Харсан ш. Их ч яд юм. Ууд юм уу? Татдаг юм бол. Их ч яд юм. Кафе ятрах. Тэгин улсынхаа төлөө өдөр шөнө үзчихэж байгаа юмс. Ятрах нь ятрах нь ятрах нь ятрах нь ятрах нь аргагүй. Оо, сайн нэг дээрэн болоод заас энгийн иргэн тэмэрхэн юм билээ тийм яах. Оо, сонирхоо л та аха. Оо, харин этгээдүүд маань их сайн зүгтдэг этгээдүүд байна. Та яг этгээдүүд сайн зүгтдэг биш. Манай цагдаа нар муу хөөдөг гэж бодохгүй байна. Оо, этгээдүүдэд бас нэг гарын уур чадвар, машин барих техник бас сайн байгаад манай цагдаа нар бас хөөхт бас жоохон таарахгүй гэдэг голтой байна. Ер нь дараа дараагийн асуудлууд дээр бас өөрө тусгайлан хөөлцөй доо л гэж бодож байна. Баян бас зурагтаар гараад ахын ч сайн шээ юм дэ. Та тэгээд зурагт
турагтаар гарахгүй үедээ хөөжиж болтгүй юм уу? Оо, турагтаар гарахгүй үедээ хөөх гээд очисоор аль хэдийн этгээдүүд маань зугтсан байна. Та тэгээ тийм удаан ухчихад одоо тэгээ мэддэггүй юм уу та? Оо, би мэдэхгүй явж байгаа. Зэрэг тааруулчихлаа. Буруу гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ та юу? Оо, харин тэгэл гоо хийснээр хэлээд өгсөйг юм тийм үү? Ата удахгүй удахгүй цаг нь ирэхээр бас шийтгэлээ хүртэх болов уу гэж. Аха, би рилстэй тагэнт болох гэсэн. Хаана очиж өргөжөөх үү? За за, энэ ч одоо хиний нохоо вэ? Миний нохоо таатал чи явж байна. Яа, өөр нохоо нь вэ? Оо, харин тийм ээ. Энэ одоо ганц хоёр юм сургачих гээд нэг хаскетэ олсон. Аа, өөр нохоо надад шүү дээ. За, бэр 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 бэр. Марк эн хим болооч энэ хөөе. Тэгс жоохон цаашаа зогсчих. Су, су, су. Аа. Су. Суухгүй штэ энэ чи. Оо, хөвчлээ бүр. За одоо суу штэ. За. Аа, энэ хоёр хүн команд зургасаа. Одоо хөвч суу гэд. За, хөвч. Оо. За, сара. За, бас, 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 бас. Ой, миний нохог яаж гинэ. Алий. Согоре джекси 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 эле машин дараад ш. Хэлө хэлө хэлө, саяны юмыг харсан хүн байна уу? Миний нохосоо яг хүн шиг машины хаалга онгойлгоод орч ирээд суучлаа. Яг саяны эсхийг би яг юу гэж ойлгох хэвээр байсан бэ? Oh my god. За, энэ хүмүүс ч одоо цагдаа нарыг ажилдаа байлгамаар байна гэж. За, хэдүүл яадаг ч юусэн яваад унах машин тэргээ гаргаж аваад яа да. За, машина нөгөө тийш харуулад. Оо, миний урд явчихсан нөгөө комп. Флика, флика, флика. Флика банк залуусаа. За, явцгаар машин дээр. Flicker bank. Oh, нөгөө тийш явах болсон байна. Та нарыг мэдээд ирсэн юм аа. За. Ямар юу байна да? Олон талаа ярилцгүй хүлээгөө чи мэдээ авах хүмүүс юм уу? За, залуусаа одоогийн байдлаар харагдчихж байгаагаар бол нэг шар үсттэй залуу. Барьцаа нэг л хүн байна. За, цаана нь ол юу болж байгааг сайн мэдэхгүй байна. Ойролцоогоор 2 хүн баг шиг байна. За, цаатлагын би бол камераар харж байгаа. За, юу ч гэсэн хэдүүлээ бэлтгэл байдалтай байж одоо удахгүй гарч ирж бас яах баха тий. Наа цагаан машин биш тий. Цагаан тэгэхэд ингэ адилхан. За, хилэлцээр хийх хүн гараад ирнэ үү? За, сайн байна уу амрагрэ. За, манайхаа чимээг байж байгаарай. Энд хилэлцээр хийчих шүү. За, сайн байна амрагрэ. Хилэлцээр хийх хүн завгүй байна заяо. Жохон байж. Оо, за. Оо, ямар хүн цурталтай. Удахгүй баригдчих. За, залуусаа энэ удаад хэдүүлээ барин штэ. Өөр чэс байхгүй шүү. За, яхаар болж ирнэ. Ирхэн мөндөд тулгаач та. А, юу гэнэ? Бид нар хулгайч биш шүү. А, хулгайч биш юм уу? Биш. За. Банкнаас зарлага авч байгаа хүмүүс байна заяо. Оо, за. Данснаас татаа авалт хийж байна мэдээ. Ойлгосон уу? За, ойлголоо. Ялаа гэнэ үү? За, банкнаас татлага юу зарлага хийж ин л гэж байна. Энэ хулгай биш л гэж байна те. Одоо мөр байтлаа ингэдэг болчихсан юм байна л да. За, гарч ирж шүү. Гарч ирж шүү залуусаа. Өөрөө хин бэ? За, баатар хүү үдэслэгч байна. За, тэгэхээр ийм заяо. За. Машин үнэг машинтай үлтэгээд явна. Машинтай гинэ энд үлтэгээд машинтай суугаад явна. Ямар нэг спайк трап байхгүй. За, тэр тодорхой. Гарахгүй нүгөө юу? Гарах чинь олохгүй үдэслэгч байна. Аа, за, ойлгомжтой. За, ер нь хөдөлтөө шүү. Гарыг гэж байна. За, машинда суутал нь хөөж болохгүй, буудаж болохгүй. За, явцгаая. Барай. Гол нь алдахгүй шүү. Зовлсаа. Йоо. Тэгэж юу? За, залуусан, өгн гоё хайсан. Дахиад хашаарай. Эт, хайччихва. Би зогсоо. Над тарагддаггүй. Яшин л урчлаа. Нэг хүн шин. Муу шин над тагтад аваад хэвэл зүгээр. Так. Тагтсан уу?
Зүйтэй. Ёстой мундаг шүү залуусаа. Үе тагтаа дунгацсан баг тагтаа гав. Гавын тэл өчнө яваад. Яаж тагтцтын залуусаа? За тагтцсан. Аа гав дагас шүү. Хууя, за залууса юу болоод байна аа? Я не знаю. За яг ямар новшинуудад өнгөрч вэ? Үгүй гэхдээ наад чи бүр аим өнгөрсөн. Наад тавч байх хэвээр, наад тавч байх хэвээр. Хайгар. Ер нь байхгүй юм, би хайгаад байна. Гүрэн доор гэсэн үү? Гүрэн доор үсэрсэн машинаас. Аа, харагдахгүй шүү, харагдахгүй. Энийн хувьд харагдах ямар ч тийм мэдээлэл алга. Энэ гүр үстэй те, энэ заасан гүр. Тийм, наад чи. За наад чи одоо зүгтцэн л явж байгаа шүү. Тэгтээ бодтой хай. Зам руу гарсан байж болно, энэ хурдны зам руу гарсан байж болно. Ямар сони юм бэ? Гүн дээрээс үсрээ өгсөнгөө тэр нь байхалтай. Хөөе, сая юу яцсан биш үү? Гүрэн дээрээс машинаа нисгэхийнхээ өмнө эфэ дараа унтсан юм уу те? Тийм, тэгтээ цог онсоохгүй машинтайгаа цог ингээд гүрнээс бүр онсон. Тэгтээ над ч өгөх мөсөлд өгсөн. За энэ цагдаагийн газар руу энгийн иргэ өгсөн байна. Энэ энгийн ирний үхэлтэхийн холбоотой бол гарс үзүү мэнэ. Эхин сая бол гэхдээ яг үндэл жоох эвгүй болчлаа залуусаа. Харин тийм ээ тэглээ. За нэг л удаагийн алдаа юм да гэд одоо хэдүүлээ. Ингээд алгасаад өнгөрөө да. Сая зүгээр хитрхийн их тагтлаа. Бараг тагтлаад үхсэн бах уу тэргөө. Одоо энэ тэнд үхсэн ихсэж магадгүй тэгэхээр хэдүүлээ. Ер нь ингээд ажиглжил байдлыг ер нь. Цагтаагаас яаж алдчихж байгаа энэ хүнээ? Баяр байж байгаа надад ч. Оо энэ арай хүн. За бүгд зогсоо. Тааж орохгүй юм бэ хүмүүсээ. Наад чи чоочтой юмнес гараа явчлаа штэ. Йоо дуслаар наад чин. Под зодоод байгаа штэ. Дис гарч ирж байна. Оо. Нотхи эргэн зодуулсан биш. Наад чи. Муу. Нотхи эргэн зодуулсан хүн байна. Юугэ дараарэ? Юу болчингаа ажиллалаа залуу минь? За залуу минь ягаад энгийн иргэн зодуулаад байна энэ ч удаа. Ой, наа чи яс тэр нөө тэр нь. Йоо, гівчтэй яслаа ой. Цагтаагийн гадаа тэр нэг цэнхэл сонсоо залуу байсан сте нэг. За. Ой, энэ юу болоод байна? Барьцаалж байна гинэ за залуу. Сугара. Гэс та яг сугара маркч. Чи биш. Та би. За марклара. Хаа нэ. Мэдгүй нэ. Thank you.